За арим төрөл хэмсэгчтэй ам нээлт зочны ярилцлага эхэлж байна. Энэ удаа би шинжилгээний доктор профессор судлаач Дулмыг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр одоо удахгүй сар шинэ болох гэж байна. Ер нь монгол хүн гэж хинбэ гэдгийг ер нь мэдэрдэг ийм өдрүүд байдаг. Тэгэхээр ер нь монголчуудын сэтгэлгээний өвөрмөц онцлогийг дэлхий дахин одоо монгол судлал гэдгээр бас судлаад олон жил болж байна. Энэ тал дээр та бас олон жил бүтээл төрүүл хийсэн хүний хувьд ер нь одоо энэ өнөөгийн энэ цагаан сараар монголчууд одоо яаж билэгдэж одоо ухдах хэвээр байна? За тэгэхээр үндсдээ ухсаатан болгонд нэг сэтгэлгээний хэв маяг гэж юм байгаа маа. Нэг ижил зүйлийн талаар одоо гурван өөр ухсаатан үндэстэн гурван өөрөөр л харж ярина. Тэгэхээр энэ нэг лог ухаантай бол хамаагүй зүйл те. Сэтгэх арга маяг гэж нэг юм байна. Тэгээд би ер нь монголчуудын энэ соёл сэтгэлгээний их сурвалжийг анханасаа домог зүйтэй холбоотой болов уу гэж таамаглаад эхэлж анхны минь судалгаа ерөөсөө домог зүгээр эхэлсэн юм аа. Одоо Монгол улсын их сургуульд анх намайг оюутан болж орж ирэхээс бол ер нь монголчууд бол Монгол домог зүйл байхгүй гэж үздэг байсан юм. Гэтэл нэг хэсэг хугацааны дараа энэ монголчуудад байж байгаа домог зүй гэдэг нь бол ерөөсөө л энтхгийн хуулбар төвдийн зээлбэр юм байна. Бурхны шнээс л дамжиж бол орж ирсэн л юм байгаа юм байна. А монголчуудын өөрийнх нь язгуурын домог зүй гэж ер нь байхгүй юм байна гэсэн нэг юм одоо диг сургуулх юм уу тийм судалгааны хэсэг явсан. За тэрэнд бол би маш хэрэгэлдсэн. За монголчууд мэн тэгэл одоо хүнээс зээлж хуулахаас өөр юм мэддэггүй яар тэмнөө гэсэн. Гэтэл бол энэ 1971 онд Унгарын эрдэмтэн одоо Лаш Лоренц гэдэг хүний бичсэн нэг өгүүлэл германаар гарсан да одоо тэр монгол судлалын сэтгүүлд. Ди Монголи шимтологи гэдэг. Тэгээ би одоо оюутан байх чинь герман хэл мэдэхгүй. Тэгээ герман хэлтэй багш нараасаа гуйгаад нэг ядаж нэг гол санааг нь гэсэн чинь Монголын зарим ухсаатан чинь томог зүйтэй байсан юм байна. Нийт монголчуудад бол байгаагүй юм байна гэсэн дүгнэлтээр хүн хийжээ. За. Тэгэхээр би дахиад эргэлцсэн. Яг номын сангуудаас одоо янз бүрийн гар үчмэл тэгээд амын одоо сурвалжийн мэдээнүүд хайч эхэлсэн юм. Гэтэл нөгөө эрдмийн зэргийнхээ ажлыг хийх санаатай одоо тухайн үеийн Ленинград одоогийн Санкт-Петербургийн их сургуульд чинь Мангуйский фонд буюу одоо Монголын хөмөрг гэдэг том гар үчимлийн хөмөрг гэдэг нөгөө Казаны их сургуулиас наашаагаан цуглуулад өгдөг хурчсэн. Тэнд одоо гар үчимлүүдийг үзэжсэн чинь манай монгол чинь өөрийн гэсэн домог зүйн том тогтолцоотой гэдэг нь бол тодорч хэлсэн. За ийм учраас би өөрийнхөө одоо эрдмийн анхны бүтээлийн одоо сэдвийг бол Монгол домог зүй гэсэн сэдэв болгож сонгож авсан. Тэгээд би одоо анхныхаа тэр нөгөө Образы Мангуйский мифологи гэдэг тэр диссертаци бичсэн хэрэг. За гэтэл энэ диссертацийг бол манай Монголд бол хамгаалах ямар ч боломж байгаагүй. Аа тухайн үйлс суртал. Өө тий, ерөөсөөрөхдөггүй байсан. Ерөөсөөрөхдөггүй. Тэгээд би лосонч багштай хэлсэн чинь өө чи энд хамгаалах гэж оролдоод юу нэ хэрэггүй. За. Би тэр институт Востоковидиний гэдэг одоо дорн техникийн бүх дэлхийн дорн техникийг судалдаг. Энэ одоо Москвад байгаа тэр институтын орцох захирлын хэд судлаач өөрө хэд судлаачтай байна лосонч багш тийм ээ. Тий. За тэгсэн чинь багш маань харилцаж ярилцаад чи ерөөсөө тийшээ явах нь зөв юм байна гэдэг. Тэгээд би тэнд очиод тэнд чинь нөө бүх дэлхийн жинхэнэ номог зүй судалсан эрдэмтэд байж байдаг байхгүй юу? Миний яриад байгаа тэр сонгодог номог зүй судалдаг. Тэгэхэд бол миний одоо нөгөө шүүмжлэгч чинь алдартай монгол судлаач Георгий Иванович Михайлов одоо ёстой дэлхийн номог зүй судалсан үндэ одоо бол домог болчихчтэй. Сергей Юрьевич Никлиуд одоо Мифинар одоо мэрэгэд ийм хоёр бат зүг ном бичсэн шүү дээ дэлхийн номог зүй гэдэг. Тэгэхээр тэр хүмүүс энтер бол миний одоо шүүмжлэгч байсан. Тэгээд тэр хүмүүсийн зөвлөгөөгөр ороод тэгээд энэ бол одоо монгол судлалд анхны энэ одоо монгол домог зүйн бүтээл болж байна гэдэг. Тэгээд хамгаалчаад үлдэрсэн юм. Тэгэхээр Монголын нууц товчоо бол бас тэр чигтээ бас домог зүй шингэсэн ийм одоо их сурулж гэж хараад идэг л да. Наа захан л тэр бүртчон гоо марл одоо ингээл эн чинь бас нэг домгийн нэг хэлбэр гэж харагдаад байна. Тийм тэр бол нэг хэсэг нь байна тийм. Нэг хэсэг нь байна. Гэхдээ ташрын дэлхэд гоо марл шинэ бол хоо марл юм байна.
хоо марл. Тий, цусны татдгал шүү дээ, бүрт гэдэг цустэй. Одоо бол гоо марл гэхээр нэг гаднах гоо үзэсгэлэнгийн гоо гэж ойлгоод байдаг. Тий, тийм гоо үзэсгэлэнгийн тухай яриа энд байхгүй. Аа. Хоо гэдэг маань ухаа гэсэн утгатай өнгө заасан. Өнгө заасан цус заасан. Цус заасан үг шүү дээ. Одоо тий. Домог зүйтэй ар түмэн гэдэг чинь юуны юм бол одоо тэр Орос орын тэр пантеон гэдэг л дээ. Одоо домог зүйн ийм тэнгэрлийн чуулгалтай байдаг. Одоо Зевс тэргүүтэй Олимпийн тэнгэр нэр гэдэг шиг тийм үү? Одоо бусад бүх домог зүйд байгаа шүү дээ. Одоо нөгөө Брахма тэргүүтэй одоо энтхгийн домог зүйн тэнгэр нэр би та нарт хичээл орсон байхад та тийм. Тэр тийм пантеон гэж юм байж их хэвээр байхгүй юу? Гэтэл Монголд бол мөнгө тэнгэр итгүн их гэдэг юм уу? Нөгөө домог зүйн пантеон тэнгэрсийн чуулган байгаа юм. Жишээлбэл би одоо энэ Монголд 40 хэдэн онд орж ирсэн Үр Монголоос ирсэн Хорчин үгэн Баярын Чумраа гэдэг хүнээс бол бүхэл бүтэн яг энэ домог зүйн ийм одоо бичвэрүүд бичиж авсан. Энэ бол аман бичвэр тийм ээ. Тэгээ тэрүүнийг оруулаад тэгэхэр чинь улбал одоо баталгаатай болоод хэлж дээ шүү дээ өнөөдөр тийм үү. Тэрүүнийг оруулаад тэгээд одоо бас энэ гадны эрдэмтэд харилцах чинь их сайн л да. Манай Монголд ирсэн Чехийн эрдэмтэд Ярослав Вацк гэж одоо санскрит нөгөө дарин идэлтэй тийм эрдэмтэн байсан. Тэгээд тэр хүнтэй ярилцсан чинь таны нартч үнэхээр гайхамшигын сони юм байна. За хоёулаа энэ үнийг одоо манай Карл Х сургуулийн хэвлэлээр гаргана. Гээд тэгээд тэр хүн маань одоо англи хэлээр орчуулаа. Тэгээд энэ маань анхны удаа энэ Чехэд хэвлэгдсэн 83 онд. Яа за. Тий. 83 онд Чехэд хэвлэгдсэн ном нь энэ. Тэгээд дараагаар нөгөө Францад нэг хэдэн жил багшилсан байна. Онцгой их чухал үүрэг гүйцэтгэсэн. Ягаад гэхээр тэнд чинь би Франц, Герман, Англи хэлээр байдаг өнөө Монгол судлынхаа номыг олж үзэх боломжтой болж байгаа байхгүй юу? А тэгээд олж үзэхээр миний ихэлсэн зүйл бол бүр баталгаажаад тэгээд би тэндээс бол маш олон бас их сурвалж эрдэмтдийн судалгаа олж үзээд тэгээд Монгол Домог зүйн дүргийн үзсэн болов уу? Миний анхны ном маань 1989 онд юунд Монгол хэвлэгдсэн шүү дээ. Монгол хэлээр тийм ээ. Тийм. Тэгээд ингээд одоо энэ судалгаа маань миний бүрэн бүтэн зүйл болж хувираад тэрүүний маань бас энэ нэг мэдсэн чинь манай өвөр Монголын их сургуулийн эрдэмтэд одоо Монгол бичгээр хөрвүүлээд ингээд бүх ихтэй сургуулийн лавл бичиг гэдэг болгоод ингээд хэвлэлсэн юм уу? Энэ өвөр Монгол хэвлэгдсэн. Өвөр Монгол хэвлэгдсэн ном нь тийм ээ. Энэ бол 99 онд хэвлэгдсэн ном байж байна. Тэгээд Монгол Домог зүйн дүр гэж байна. Монгол Домог зүйн дүр гэдэг нөгөө миний яриад байгаа нөгөө диссертац чинь энэ байхгүй тийм ээ. Тэгээд энэ ном байхгүй тийм. Тэгээд Солонгосын одоо эрдэмтэд энэ үнийг сонирхоод тэгээд үл энэ Усаатны музейгээс бүр ингээд төсөл гаргаад ингээд энэ номыг орчуулсан энэ Солонгос орчуулгын энэ байж байна. Өгөө заа. Аа тэгэхээр таны энэ бас диссертац бол энэ дэлхийн монгол судлаачдын анхаарлыг татаад өөр өөртөгөө хэл дээр бас тодорхой хэмжээгээр орчуулж хэлсэн. Орчуулж хэлсэн тийм. Одоо хамгийн эхэнд орсууд байна одоо хамгийн эхэнд энэ монголский мифи гээд өнөө дэлхийн домог зүйн дотор оруулаад анхудаа хэллээ. Өө за за. Одоо ингээд эн чин дэлхийд бол домог зүйтэй хамтран байна. Энэ хэлэгцэн ном авах шүү. Одоо нэг хэдэн сарын өмнө, нэг сарын өмнө байна уу тийм. Аа за за. Дэлхийн том музей урлагийн одоо галерей юмд ороход бол ерөөсөл тэр урлагийн бүх хөтөл одоо уран зураг уран баримт чинь тэр чигээр юм домог зүй гэдэг байхгүй дээ. Тэгэхээр энэ бол урлагийн одоо их үсвэр. Homo sapiens хүн гэдэг амьтын чинь анк сэтгэж ийлсэн сэтгэлгээний хэлбэр домог зүй байхгүй юу? Домог зүй гэдэг бол одоо бидний хуучин бодлого шиг зүгээр аман зохиолын нэг төрөл зүй л биш. Хүний сэтгэлгээний нэг хэлбэр. Тэг. Хүн гэдэг амьтан байгаа цагт та нар домог зүгээсээ салж чадахгүй. Салах боломжгүй. Харин энэ орчин цагийн урлагч гэсэн хэдийн өндөр түвшинд гарах тусмаа домог зүйтэйгээ л холбоотой явна. Одоо энэ сүүлийн үеийн дэлхийн урлагийн том бүтээлүүд та нар нэг аватар мавтараа нэг бодоод үзээрэй те. Энэ чинь домог зүй сэтгэлгээ шүү дээ, тийм ээ? Тийм бай. Тэгэхээр зэрэг би харин бол энэнийг бол яах нэрийг нь бол би яах өөрчлөлмөр санагддгийг. Би энэ гэдэг мета домог зүй гэж нэрлэмээр санагддаг. Домог зүйн өмнөх болоод дараах домог зүй. Тэгэхээр хэдий ч нэг өндөр урлагийн бүтээл бай домогтой харьцаж ижил их өндөр урлаг гарч ирж байгаа юм да гэж өнөөдөр бодход хүрч байгаа. Тэгэхээр ер нь түүх давтагддаг гэж ярьдаг. Тэгэхээр хүн төрөлхтний эртний түүх, эртний төр сэтгэлгээний онцлог одоо үед ч гэсэн давтагдаад урлаг соёлын ямар нэгэн илэрхийллээр ингээд одоо дахиж гарч ирж байна гэж харагдаад байгаа. Тийм, ер нь тийм жамтай, ерөөсөө тийм жамтай. Тэгээд эн чин цаана ягаад гэхээр зэрэг нөгөө арцнал лог сэтгэлгээгээр үзвэл домог зүй хүн хийж ойлгож чадахгүй. Яг цэвэр логикоор ойлгол ерөөсөө энэ утгагүй зүйл.
хинч гэсэн хараад энэ одоо утгагүй юмаа л гэж хариулна. А гэтэл энэ үнийг байна шүү дээ. Логик биш, иррационал юм уу сэтгэлгээр ойлгонгүй тул цаанаас нь маш том юм дэлбэрчих юм. За энэ үнийг би нэг жишээ хэлчихэд бол одоо тэр төрөн би нэг чунгараа гэж үгнээс би галбын үлгэргээд нэг томоохон домог туйл бичиж аваад тэрийг ингээд одоо энэ Чехэд хэвлүүлэнгүүт л өнөө алдартай хайсаг өнөө дэлхийн домог зүйс болсон Никлодийн энтер чин цүм тэр талар бол юу нэ судалгаа хийсэн байхгүй юу. Гэтэл миний тэр галбын үлгэр гэдэг ямар том одоо юу гёв хийцгээр ярих юм бол нэг тэм шиг юм хоглоод тайцсан бий гэхээр энийг би нэг хэлчихвэр санагдаад байна. Энэ бол одоо ертөнцийн үүсэлээс эхлээл хүний үүсэл тэгэл нөгөө монголчуудын одоо тамагцсан мангастай тэмцсэнийг яг домог зүйн хэлбэрээр нь бичсэн тийм зохиол байхгүй дээ. Тийм зүйл байхгүй. Тэгсэн чинь одоо энэ Бээжингийн их сургуулийн дулаан гэдээ миний шав бед өөрийнхөө нутгуудаар яваад миний тэр галбын үлгэрийг олж чадаагүй. Тэгсэн чинь тэрний дараагийн галбын үлгэрүүд байна. 25 том туйлц, домог туйлц. Одоо 2019 он дараа ийл болсон. Дандаа тийм талд юм уу яг нууц байсан юм билий. Тэгсэн чинь миний тэрний тэр чинь зур удиртгал нь байсан. Тэгсэн чинь одоо тэгэл нэг галуу галуугаар нь 18 галуугийн туйл, тэгээд 25 галуугийн туйл гээд их баг 25 туйлс. Эхнийх нь бодгол ухаан, дараачих нь алтан галуу хаан гэл. Ингээд ийм том юм гохорсон байхгүй юу? Тийм бай. Тий. Ингээд эн чинь бол ширгэшгүй их том юмны зүгээр ундарган байсан гэсэн үг. Тийм байна. Тэгэхээр одоо ер нь дэлхийн хүн төрөлхтний соёлд одоо монголчуудын оруулсан хувь нэмэр маш ихээ. Анхны одоо улаан өртөөг байгуулахаас эхлээл ерөнхийдөө одоо ингээд энэ төрийн зохион байгуулалт гэдэг тийм зэрэг дайны одоо ингээд тактикийн арга барил гэдэг маш олон зүйлээр одоо монголчууд бол одоо хүн төрөлхтний сэтгэлгээний соёлд бол маш их хувь нэмэр оруулсан гэж ярьдаг. Энэ дээр ер нь энэ домог зүй яаж холбогдох вэ? Ерөөсөө эн чинь бүхэн домог зүй эсгэлдэг байхгүй юу? Өөрөөр хэлбэл домог зүйгээс чинь За та нарын нэг хэлэх гээд байгаа шашин чинь эхлэн гүн ухаан эхлэн шинжлэх ухаан эхлэн. Үгүй за. Шинжлэх ухаан хүртэл үү? За би энийг Монгол хүн хэлэхээр үнэмшихгүй л дээ. Одоо дулмыг хэлэхээр хинч үнэмшихгүй. Австрийн аналитик гүн ухааны төлөөлөгч Пол Фейерванд гэж хүний хэлсэн гайхамшигтай үг гэдэг юм. Домог зүй шинжлэх ухаан хоёр бол төрөл сад юм аа л гэж. Оо бүрөө. Тий. За. Домог зүй бол нэгэн зүйлийн шинжлэх ухаан юм аа л гэж. Тгийж хэлсэн байдیں۔ Тэгээд тэр үг бол үнэхэрийн үнэхээр юм философч хүн сэтгэдэг хүн гэдэг чинь бол юмыг бол гүн хард юм байна л та тийм ээ. Тэгэхээр би одоо домог зүй судлаад бол энд бол үнэхээр итгэж байгаа юм. Маш олон зүйл нь нөгөө ямар лаборатори судлах боломжгүй тэр цаг тийм үе юм ертөнцийг. Тэгэхээр тэр бол одоо уран сэтгэмжээр л төсөөлөх боломжтой. А тэр уран сэтгэмжээр төсөөлсөн зүйлд нь шинжлэх ухааны одоо эхлэл байж идэг байхгүй та. Эртний грек ромын одоо Домог зүйн соёлыг бол ихий тахна мэддэг. Монголын домог зүйн соёлыг бол төдийлөн мэддэггүй. Гэтэл Чингис хааны байлдан дагуулал Чингис хааны одоо ихий таханд гүйцэтгсэн тэр соёлын одоо өвийг бол бүгдээрээ мэдээд байдаг. Тэгэхээр Монголын нууц товчонд доторх тэр түүх бол бас хүн төрөлхтний түүхийн нэг хэсэг. Бара хүн төрөлхтөг хаанаас яаж үүсэлтэй вэ гэдэг тэр Монголын нууц товчонд ч гэсэн тодорхой хэмжээгээр гардаг гэж яриад байдаг. Энд дэр та бас юу гэж хардаг вэ? Ер нь бол монголчууд хамгийн чухал нь бол өөрийн гэсэн домог зүйтэй байж ч гэдгийг л тогтоох нь бол хамгийн чухал зүйл байна. За тэрний нэг одоо хэлтэргийнүүд нь бол нус товчонд яваад байгаа юм. Систем нь бол байхгүй шүү. Систем нь бол байхгүй. Тэгэхээр зэрэг домог зүйтэй ард түмэн гэдэг бол одоо маш ихтний өндөр соёл дэргийн шилтэй ард түмний л одоо нэг гэрч болно. Одоо грек ором интертел игних гэдэг нь шүү дээ натгалт тийм үү. А нүүдчид болохоор одоо Месир Египтийн шиг том том цац суврга пирамид босгоогүй. Грекийн шиг тийм том одоо хот суурин одоо юу гэдэг нь Дельфи Олимп шиг хот босгоогүй. А нийлчид болохоор энэ нь бол одоо зөвхөн аманд цээжээр дамжсаар яваад тэгээ өнөөдөр харин хурц ирээд тэгээ тэрийг бид нар одоо бүрэн бүтэн болгож өнөөдөр ингээд хүлийн зөвшөөрүүлж яана л гэсэн үг. За ингээд энэ их чухал. Тэгээ домогцын дараагийн үе шат нь бол эн чинь энэ соёлын чинь үе шат нь бол одоо туйлс юм. Гэсэр жангар туйлсан. Гэсэр жангар мэтийн одоо тэгээд эн чинь 450 орчим туйлсан шүү дээ. Одоо давхурдсан тоогоор тийм үү. Тэгэхээр энэ туйлсын уламжлал гэдэг чинь шууд домог зүй дээрээ үндэслэж гардаг. Домог зүй одоо дараагийн шатна гэхүү дээ. Одоо
орчин цагийн хүмүүст ойлгуулахын тулд тийм үү. Тэгэхээр домог зүйтэй туйлстай ард түмэн гэдэг бол энэ дэлхийд бас тийм олон биш. Аа. Тэгээ одоо орсууд бол туйлс байхгүй шүү дээ. За ийгрийн хорооны үг гэдэг нь бол яг нэг тийм ганц юу байна. Тэгээд одоо за уучлаарай хятад бол туйлс байхгүй шүү дээ. Өө зөө. Тий. Хан үндэстэнд бол туйлс байхгүй. Тий. Тэгэхээр ингээд ирэхэр чинь тэр туйлстай ард түмэн, домог зүйтэй ард түмэн гэдэг чинь бол одоо соёл дэргийншлийн маш гүнзгий өгөгдөлтэй ард түмэн байхгүй юу? Оюуны өндөр төвшин. Өндөр төвшиний гэсэн үг тий. Энэ генетикчдийн хэлсэнд итгэж болдго юм бол одоо өнөө монголчуудын генийн код чинь бол одоогоос 50,000 жилийн өмнө хэлсэн гэж байгаа шүү дээ. Монгол хүний генийн код. Тэгэхээр чинь тэр үеэс эхлээд орчлон ертөнцийг ухаарах гэж оролцсон үндэстэн байхгүй да. Ухаарах гэж оролцсны анхных нь оо шаванд гэвэл энэ домог зүйх. Тэгэхээр эндээсээ үсэх юм бол бид бол үнэхэрийн гайхамшигын их соёлтой. А ганцхан нөгөө иргэншлийнхэн хэлбэр нь одоо одоогийн бидний мэддэг нүүдлийн ухраас эн чинь үлдэх үлдэхгүй гэж юм байна. А гэтэл би одоо сүүлийн үед юунд итгэдэг болсон бэ гэхээр зэрэг. За мэдээж хэрэг домог зүйн одоо бичвэр текст гэж бол ингээд түүний миний хэлдэг грекийн одоо гисиодын этиогоны шиг юм уу энтхгийн одоо вед шастар шиг юм уу ийм зүйл байна. Гэтэлэр монголчуудын энэ домог зүйн текст нь хаана байдгийг гэж? Хаана? Хадны дээр байдгийг. Аа. Хадны зургууд? Тий. Тэр чигээр энэ домог зүйн өгүүлэмжүүд байна гэж өнөөдөр би хардаг болсон. Оо за. Тий. Гэхдээ зүгээр нэг хатан дээр бичгээрээ ном биш юм уу? Аа. Цаасан дээр бичгээрээ ном юм уу? Аа. Ингээд сүргүүлж асуумаар байдаг. Тэгээд чи монголчууд бол одоо зургтай хад гэж ерөөсөө ярьдаггүй, бичгтэй хад гэж ярьдаг. Тэгдэг. Тэр зургууд ч төж бичиг байхгүй юу? Аа. Тийм учраас энэ бичгийг унших юм бол бид нэр дахиад домог зүйн талаар бол маш олон нээлт хийж болно. Аа. Би ганцхан жишээ хэлье. Говьлтайнгийн Баянуул сумын одоо Баянуулын хадны зурагтар хоёр бүхтэй тийм ээ бүхний үнэртэй хадны зург байх. За одоо харж байна уу нөгөө тийм ээ бүхний үнэртэй байжгаад буганд эврийн алдсан гэдэг домог. Тий. Тэрний хадан дээр хийж. Тийм байна. Тэгэхээр энэ зураг бол жишээ над одоо домог зүйн он цагийг тогтоох боломж өгч байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл тэр хадны зургийг чинь нөгөө археологийн он цаг тогтоодог шалгуур одоо радио карбон юу гэдгийг ихэр зэрэг энэ он цаг бол Монгол домог зүйн оршиж исэн он цаг гэж би одоо хэлэх гэж байна. Тий. Гинхмчлэнгээр ингээд энэ хатан дээр байгаа олон зургуудыг яг энэ домог зүйн ойлголт дээр бэлэг зүйн кодуудыг нь ойлгох юм бол тайлх боломжтой. Тэгээ тайлх боломжтой учраас би одоо сүүлийн үед бас нэг соёл урлагийн их сургуультан одоо профессорын багийн ахлагч болсныхоо хавьд одоо хадны зургийг тайлаад тэгээ тэргээрээ одоо цохол бичээд нэг бүжгэн жүжиг мүжиг хийгээд байгаа нэг юм байгаа шүү дээ тийм. Энд чинь бол энэ домог зүйн одоо хатан дээр байгаа их сурулжаас л авсан зүйл шүү дээ. Та түр хэллээ шүү дээ. Монгол хүний одоо генийн кодыг судлаад үзэхэд 50,000 жилийн өмнөх түүхээс эхэлж яригдана гэж ярьж байна. Тэгэхээр генетикчдийн одоо энэ дүгнэлт бол бас өнөөдөр дэлхийд дахинд одоо Монгол ухшилтаа, Монгол ухсаатнууд тэр дундаа бас Монгол ухсаатаа биш ч гэсэн хөх толбтой төрдөг одоо тийм одоо үндэстэн ухсаатнууд ч гэсэн одоо хүртэл байна шүү дээ. Тэгэхээр тэр хөх толбны тэр утга учир бол тэр Монгол генийг хадгалж байгаа нэг бас нэг илэрхийлэл юм да тийм. Тийм юм. Тэгээд ер нь тэгээд ицсэн юм шиг хөх толб гэдэг чинь орчуулга юу гшүү. Аа. Тинхэн Монгол язгуурын үг нь Орминг. Аа тийм гэсэн. Орминг. Орминг гэж хэлдэг. Тэгээд Ормингтэй ухсаатнууд тийм. Тэгэхээр энэ бол бас тэр генетикийнхээ үүднээс за уул нь бол тэр зүгээр нэг пигмент юм гинлээ л дээ. Одоо биологийнхээ үүднээс тийм үү. Тэгэхээр би тэрийг бол би одоо яримааргүй байна. Нэг үг хэлэхэд миний мэрэгжил тамаарахгүй. А гэхдээ яг хөө Монгол ухсаатны үүнд ямар нэг хам энийг бол одоо тэр надаас илүү тэр генетикчдэн тогтоогоо, тархацын тогтоогоо тэр нөгөө 50,000 жилийн өмнө үүссэн тэр Монгол генийн одоо юутай хэр зэрэг тохирдог мохирдог тэрийн тэр хийг ажилтай хүмүүс нь хийг. Тэгээд тэр нэгэнт л одоо тэр Homo sapiens болж байгаа бол тэр Homo sapiens чи сэтгэн шүү дээ. Сэтгэж таарна. Тэгэхээр 50,000 жилийн өмнөөс эхэлсэн хүн чинь бол одоо таг юу сэтгэхгүй амьдрна гэж байхгүй ч тийм үү? Юм сэтгэнэ. Юм сэтгэхдээ бол эхлээд домог зүйн сэтгэлгээгээр сэтгэнэ. Тэр домог зүйн сэтгэлгээнийх нь одоо баримтын би ингэж гаргаж ирхэл гэж оролцсон юм. А тэгээд хамгийн гол нь энэ дээр бол энэ домог зүйн судлахаар дээр өөрөө юу гарч ирж ирэх хэрэг цаанаас нь бэлэгдэл зүй гарч ирж байгаа. Энэ домог гэдэг чинь тэр чигэрийн бэлэгдэл юм байна. Тэгэхээр одоо энийг ойлгохын тулд бол бэлэгдэл судлахгүй болохгүй байна гэдээ өөрөө гараад ирдэг байхгүй юу?
Тийм учраас би тэр бэлэгдэлцээний дөрөв мөртийг бичсэн. Бэлэгдэлцээ гэдэг чинь тэр чих тэрэ тухайн үндэстний соёлын сэтгэлгээг шингээсэн одоо ийм агуулгатай зүйл гэж ойлгоод байгаа. За энэ дээр та за тэрийг бол миний нэг шав соёл гэдэг юмыг ойлгож судлах гээд одоо дэлхийн эрдэмтдийн болоод одоо тол бичгүүдэд байгаа 500 гаруй тэр хуурахгүй нөхөр тодорхойлтыг үүссэн байна. Тэгээд одоо соёлыг юу бүрдүүлдэг юм бэ гэдэг эрдэмтдийн бас судалгааг үүссэн байна. Тэгэхэд бүх эрдэмтдийн судалгааны дотор хамгийн чухал нь бэлэгдэл гэж. Бэлэгдлийг хассан нэг ч эрдэмтэн байхгүй. Тэгэхээр соёл гэдэг нь бэлэгдлийн ерөөсөө бэлэгдэл гэдэг нь соёлын хамгийн сүнс юм байл. Тэгэхээр 500 тодорхойлт дотор бүгдэнд нь бэлэгдэл гэдэг одоо агуулга тодорхой юм байна. Заавал байх гэж байна. Бэлэгдлээс өөр юмнууд бас байгаа тийм үү? Гэхдээ тэнд бүх эрдэмтэд бэлэгдлийг хасаагүй. Бэлэгдлийг заавал авч явуудаг тийм. Тэгэхээр энэ соёл гэдэг юмыг ойлгоход бол ерөөсөө бэлэгдэл бэлэгдлийн сэтгэлгээг заавал судлах ёстой юм байна. Тийм. Наад зах нь үндэсний хувцснаас ахвалал тэр чигтээ бэлэг. За чиний нэг асуусан одоогийн цагаан сараас эхлээд наад өмссөн дээл хувцснаас эхлээд л одоо тэгэл зүгээр ерөөсөө бидний энэ монгол хэл монгол үгнүүд. Тийм. Ерөөсөө энэ чинь бол зүгээр бэлэгдэл шүү дээ. Тийм. Одоо ингэж монгол дээлний одоо бэлэгдлийг бас та нэг одоо олон нийтэд бас дахиад сануулж болох уу? Яг нь ер нь бол дээл гэдэг үгийн чинь монгол бичгээр бол дэгэл гэж бичдэг шүү дээ. Тийм ээ. Одоо манай бариадууд бол дэгэл гэдэг. Тэгэхээр ер нь энэ дээл гэдэг үгийн өөрийн язгуурны дээр гэдэг юм талбайтай. Аа за. Бий дээр хүний бий дээр нэмсэн зүйлийг л хэлж байгаа. Аа. Хамгийн сонирхолтой нь эртний монгол хэлний нэм гэж нэг үг байдаг. За тэгэхээр тэр нэм гэдэг үг бол утга нь өвөхөр зэрэг хүний нүцгэн бий дээр нэмсэн зүйл гэж хэлж байгаа. Хувцсыг анхан монголчууд нэм гэж хэлдэг байсан. За тэрний сүлдсэн зүйл нь одоо нэг нэмний энтер гэж байж байгаа тийм үү? Тэгээд мал энтний бий дээр нэмсэн зүйлийг нэмгээл гэдэг. Тэгээд нэг үгийн эхний энийн сугарнгууд өнөөдөр имэйл болчихсон. Тийм бай. Тий. Хүний бий дээр үтсэн юм нь нэм. Аа. Малын бий дээр нэмсэн юм нь бол нэмгээл. Аа. Өөрөөр хэлбэл энэ зэрлэг мэндэлсэн байгаль дээр заяамал зүйл дээр нэмж байгаа зүйлийг л соёл гэж байгаа. Одоо нэг соёлын бас нэг тодорхойлтыг хэлэхэд. Аа. Тий. Өөрөөр хэлбэл байгаль дээр байдгүй зүйлийг хүн өөрөө нэмж бий болгосон зүйлийг соёл гэж байгаа. Тэгэхээр энэ соёлыг судлаад миний одоо яваад өгсөний шалтгаан бол энэ. Аа. Тамаа шинээр заримдаа таачны гурван цохол мохол юм байсан соёл руу ягаад орчих вэ гэвэл энэ орхоос аргагүй юм байна. Ягаад тэр домог зүй бэлгэлдэлцээ судлахаар л хар юм да соёл руу ингээд орхоос өөр аргагүй байх. Тийм учраас одоо соёл руу оронгуй цаашаага угсаатны зүй рүү ороо явчихж байна. Тий, угсаатны зүй рүү орно. Соёл иргэншил гэдгийг ойлгох хэрэгтэй болно тийм үү? Ийм одоо их том зүйл рүү орж байгаа юм. Тэгэхээр одоо ингээд Монгол төр одоо өнөөдрийн энэ нийгмийн бас нэг юм бэлэгдэл зүй бас тодорхой хэмжээгээр төрийн одоо ёслолд ингээд тусглаа болсон байдаг. Бас энэ нийслэл хотын бэлэгдэл дээр ч гэсэн янз бүрийн шүүмжлэл гардаг. Энд дээр та юу судлаач хүний хувьд юу гэж харж байна? Хэрэг зүй яа улс үндэстэн өөрийн гэсэн агуу их соёлтой, домог зүйтэй, бэлэгдэлтэй байгаа бол тэрийг нь одоо чухал хэрэгэлдэг цаг. Тэгэхээр эзний нүваа мэдээд иргэн усаар гашин шүү дээ. Тэгэхээр энэ домог зүйн заавал бэлэгдэл зүйн заавал хэрэглэх ёстой. Бүх дэлхийн өнөөдөр тийм байгаа. Маш сонирхолтой нь одоо нөгөө англ саксчууд чинь хөгжөө талигаад өөрсдөө их өндөрт гарчлаа гэж бодоод өнөөдөр эргээд бидэнд одоо домог зүйн үлдэгдэл юу байна гэсэн чинь юм болох байсан. Аа за за. Мартагдсан байсан л байх л да тэдэнд. Аа тэгээд нөгөө хайцсан байхгүй юу? Аа. Ер нь л одоо хоцрогдсон бүдүүлэг юм юу гэж бодоо хайцсан. Тэгсэн чинь өнөөх нь дахиад сэргэх боломжгүй болсон. Тэгээд тэрийг алдагдсан иргэншил гэд нэрэлдэг юм л да. Одоо Францаар юу гэдэг вэ? Нөгөө цивилизацийн бүрэн түүхэд. Тэгэхэр зэрэгч нь бол зүй нь бол энэ алдагдсан юм бол бид одоо дандаа эргэж харж өөртөө хэрэгтэй зүйлийг авчих хэрэгтэй байхгүй юу? Тэгэхэр ахша энэ төрийн сүлдэн дээр жишээлбэл одоо ингээд одоо нисэж яваа морийг ингээд үрсэлсэн тэр нь одоо сууж байгаа ч юм шиг гээд бас нэг юм шүүмжлэл гараад идэг энэ дэр ер нь та юу гэж харж байна? За тэр орчин үеийн хүмүүсийн одоо логик ардснаа сэтгэлгээгээр шүүмжилж байгаа юмнуудтай бол би нэг их юм ярмааргүй байна уу? Яг би нэг юм хэллээ шүү дээ. Энэ домог зүй гэдэг юм чинь орчин үеийн хүний логик сэтгэлгээгээр ярьж болдгүй. Орчин үеийн ардснаа сэтгэлгээгээр ярьж болдгүй.
тэрийг бол домогцын өөрийн хин сэтгэлгээгээр л ярив сая ойлгомжтой болдгий. Тэр яаж харахаасаа хамаарна. За одоо тэгжэл хэлэхээс. Тэр одоо сүрийн сүлдэндэх морийг одоо 90-р онд жишээлбэл шинэ үндсэн хууль батлагдаад зэрэгцээд өөрчилсөн шүү дээ. Тэгэхээр тэрэн дээр бол урд нь бол давхиж яваа морь байсан бол одоо ингээд нисч яваа морь гэсэн төсөл харагдахгүй байна гэж л тэгж яриад байгаа юм л да. Тийм, ер нь бол нисдэг морь гэдэг чинь бас Монгол домогцын нэг дүр байхгүй юу? Тийм. Жигүүрт юм гоост морь гэж тэгж ярьдаг. Тийм, Монголын шидэт төлгөр рүү ороод ирсэн байхгүй юу? Домог зүгээс шидэт төлгөр рүү ордог юм. Аа. Тэгээд домог зүгээс тулс руу ордог юм. За, энэ домог зүйнүүд чинь ингээд Монголын орчин үеийн янз бүрийн аман болоод бичгийн соёл руу ингээд нэвчдэг байхгүй юу? Тийм ээ. Тэр нэвчтсүүд нь одоо та нарт ингээд өнөөдөр янз бүрийн мархан заргаан яга тэгээд бид бол өнөөдөр маш их прагматик тийм арсенал сэтгэлгээтэй болсон учраас ойлгохон болоод тэгээд нөгөө шүүмжлэх хамаг овын хөдөл гэдэг байхгүй тийм л баг. Одоо ингээд нийслэлийн одоо бэлэгдэл гингүүтл одоо хангарч шууг ингээд дүрсэлсэн нь зөв ч юм уу буруу ч юм уу энэ хангарч шууны дүрсэл чинь бас ингээд нэм цүтгэр гидстэй ингээд тийм нэг махчин дүртэй гэд бас хэлдэг байх юм аа. За, наадах чинь бол харин нөгөө төрүүний энтгийн зон томгийн гаруда гэж одоо баатраас ер нь үндэстэй зүйл. Өөрөөр хэлбэл одоо Вишну тэнгэрийн хөлөг унаа болдог тэр жигүүртний нэр нь Гаруда байхгүй л да, тийм үү? За, энэ Гаруда гэдэг нь монголчууд өөрсдийнхөө одоо домогцын шид төлгөд оруулаад ирэхээр нэрийг хан гард болгоод жигүүртний хаан гэсэн үг л дээ. Жигүүртний хаан болгоод тэгээд өнөөдөр яг нь Монголын эдээшүүлээд байж байгаа нь бол энэ өнөөдрийн хан гард байгаа юм. Энтхгийн домог зүгээс орж ирсэн дүр юм биш үү? Тийм, ер нь бол энтхгийн домог зүйтэй холбоотой. Одоо тэгээд төвдөр дамжаад тэгэхээр эннээс гадна өөр таамаглал бас байна. Тэр энтгэгчүүдийн дотор Давидууд гэж энтгэгийн одоо өмнө нутгаар голдуу байдаг тэдний домог зүй шүү дээ, тийм үү? Тэдний домог зүй болоод Монгол домог зүй, Монгол хэл, Давид хэл хоёрын хооронд холбоо байгааг одоо надтай хамтарч ном бичсэн энэ судлаач Вацк бас судалсан байдаг. Өөрөөр хэлбэл энэ энтхгийн гарвитчууд одоо суугалчууд тэгээд монголчуудын хооронд хилний болоод бас сэтгэлгээний юм нэг юу байна гэт нэг төстэй зүйл байна гэд ингээд үзэх юм бол маш эртний одоо тэр энтхгийг монголчууд ямар нэгэн хэмжээгээр ойролцоо байх үеийн өөрийнх нь нэгдмэл домогцын төрч байсан байх магадaltaй байхгүй. Тэгээд тэрийг бол харин одоо судлаачд мэ цааштай одоо хойш үеийн хүмүүс байна. Энийг бол ингээд гаргаад тогтоох хэрэгтэй юм байна. Тэгэхээр өнөөдөр бол зүгээр одоо гаруудаг цэвэр одоо энтгийн домог зүйн одоо зээлбэр гэдэг ингээд ярих бас нэг учир тодорхойлтой. А тэр зүгээр миний хувийн санаа бодол бол юу байдг вэ гэхээр зэрэг би одоо судлаач хүнийхээ хувьд нэг юм хэлчихье. Манай Монгол домог зүйд бас аврах их чигүүртний тухай ийм хагас домгийн хагас үмийн ийм зүйл байсан. А тэр домог зүйн одоо аврах их шувуу нь бол тойролд нэртэй. Тойролд нэртэй шүү. За, жаахан юугаа тэлэхээр тогрол гэж хэлдэг юм л да. Тэгэхээр тэр бол хаан байна гэхээр зэрэг одоо нөгөө Аршид эдний судрын чуулганд байдаг. Тэгээд тэндээс үндэслээд надад ямар сэтгэл төрдөг вэ гэхээр зэрэг Монголын эртний домог зүйн одоо жигүүртний хаан нь тойрол шүү байсан юм бэжээ. Тийм болохоор одоо тэгээд тухайн үедээ тэр тойрол шүү бол бас одоо энэ манай богд хангуулын нэг сүлд юм уу энд одоо буудаг гэсэн нэг юм домог байжээ эртний домог тийм үү. А тэгэхээр тэрнээс үндэслээд энд нутгалжсэн одоо ван хааны одоо эцгийн ч юм уу да тийм үү. Хүүдэн энэ авраг гхийн жигүүртний хаан шиг их хаан болоосай гэж тойролд нэр өгсөн юм болоо да гэж би бодход төрдөг байхгүй. Оо за за. Тэр эртний тэр домогт байсан шууны нэрийг бас ингэдэ хүүдээ бас бэлэгдэж өгсөн болж таарч байна. Би бол тэгж бодож байна. Тэгэд одоо энэ их тэнгэрийн аманд нэг хадны зураг байгаа. Тэр хадны зураг дээрний дөрвөлжийн гашлаг дотор орлон толботой дээр нэг нэвсийсэн том хар шувуу байгаа. За, тэрнийг бол манай одоо археологчд бүргэдэл гэдэг л дээ. А бийг бол тойрол шувуу гэж бодож байгаа. Тийм үү. Тий. Тэгэхээр тэр тойрол шувуу маань хангардаас арай өөр илүү авраг одоо тийм шувуу болж таарах гэдэг нь. За. Хүмүүгийн ширдэгний зураг байдаг тийм үү? Тий. За, хүмүүгийн ширдэгний зурагтаар нэг хандгайны нуруунд дээр буугаад хошууган нурууны гол хүртэл одоо дүрчсэн нэг авар жигүүртний зураг баг. За. За, энийг л би тойрол шүү гэж бодож байгаа. Ааха. Өнөөдөр нэг амтны загварт урлаг гэдэг энэ
төрсөлт хурлын чинь нэг эртний жанр байна шүү дээ. Тий. Тэрний нэг сэдв нь. Гэхдээ тэр хандгай гэдэг чинь маш том амт тийм үү? Тий. Тэгээд тэр хандгай нь ам ан гайлж байгаа. Тэгээд дээр нь ингээд за чи одоо нэг сар хараарай. Тэгээд хошуун тэр нурууны гол хүртэл нь зогтчихсон. Тэгээд энэ зүгүүрийн дэлгч гэсэн тийм шоу тэр хүнүүгийн ширдэгний зураг дотор баг. Жишээ нь тэрийг бол би тойрч шоу байна гэж бодчихлоо. Яг гэхдээ энэ миний л бодол л доо. Боловч хэж магадгүй. Гэхдээ энэний сурагын боддог гүнзэн дэл үтгэж. Тэгэхээр агшаа одоо энэ тойрч шоу бол энэ нийслэлчүүдийн бас нэг бэлэгдэл болох хөстө тийм одоо домогт дүр гэж та хэлэх гээд байна тийм үү? Би баг тэгж хэлэх гэж байна. Тэр эртнийх нь одоо монголчуудын гэхүүд Монгол угсаатны одоо домогцын хаан нь бол жигүүртний хаан нь бол тойрл. Тэр нөө бурхны шишний соёл давмгайлаад ирэхээр тэр чинь амархан хаан гард болчихно шүү дээ. Гард болчихно. А тэгнь л. Тэгнь гард болоод тэгээд сүйд монголчууд хаан нэрээ өгөөд хаан гард болчихно шүү дээ. Тийм. А тэрнээс өмнө байсан домогцын шуурь нь бол би тойрл гэж бодож байна. Бас одоо Монгол үг бол өөрөө ич хэдтэй юм а. Ер нь үг гэдэг бол өөрөө амтай юм а гэж бас ойтон байхад их одоо лекц уншдаг байсан юм а. Тэрийг би бас их бодоод өнөөг хурчин бодоод хахад ер нь заримдаа бас олон хүн дахин давтан хэлсэн тэр үгс аянда биелэлээ болоод байгаа юм шиг харагдаад байдаг л та. За наад чинь манай монголчуудын сэтгэлгээний нэг маш онцгой чухал чанар байхгүй. Тэгээ яг монголчуудаас өөр газарч байгаа л да. Тэр чинь мэдээж байгаа тийм. Тэгэхээр үг гэдэг бол ер нь агуу гайхамшигтай зүйл. Би одоо сүүлийн үед бол энэ монгол үг гэдэг ер нь ямар гайхамшигтай юм гэдэгт бол бишрээ барахгүй л байна л да. Одоо монгол үгийг чинь нэгэл язгуураар нь задлахаар л гайхамшиг юм болж дэлгэрдэг байхгүй юу? Би ч юмдаа өнөөдөр ганцхан үг л хэлье. Орчлон гэдэг үг бүгдээр нь мэднэ тийм үү? Тий. Тий. Орчлон гэдэг үгийн язгуур нь бол орчих. Орчих гэдэг үйл үү тийм үү? Энэ чинь жинхэнэ монгол үг. Тий. А тэрийг монголын нөөц төхөн төвчөнд урдааны хөндөй хаагаар хээгээр хэлж байгаа хорч гэдэг. Ходуутай тэнгэр хорчиж үлгээ гэж нус төвчөнд гарч байгаа. Өөрөөр хэлбэл оогийн өмнө хөндөй хаа байсан байх. Тий. Тэгэхээр одтой тэнгэр гэдэг ходтой тэнгэр гэж. Орчиж гэхээр хорчиж гэж хилдэг байсан тийм үү? Тэгээд тэр хөндөй хаан за өнөөдөр манай буриадуудын хаан байнгүй гэдэг чинь энэ нэг хөндөй хаагийн чинь нэг юм явж шээ. Тийм бэ. Тийм. Тэгэхээр тэр орчих гэдэг үйл үгнээс орчих гэдэг чөөс эргэлдэх гэсэн үг. Тийм. Тийм. Байнга тогтмолын утга заадаг одоо лан гэдэг дагуур залгачаар үргэлж сэгээгүй байнга эргэж байдаг гэсэн үг л дээ. Оршин тогтмол. Орчлон гэдэг чинь тийм. Энэ чинь баг одоо миний төрөүний хэлж байгаа нөгөө одоо шинжлэх ухааны чинь яг эхлэл байхгүй. Монголчууд ертөнцийг өгөөж ойлгодог гэхэд сэгээ сэтгээгүй эргэж орчиж идэг юм гэж хэлнэ гэж хэлж байгаа. Тий. Одоо ингээл энэ та нар энэ орчлон энэ физикчдийн яасан одоо галактикаар одоо ганцхан энэ дэлхийн нар ерхий хэлж байгаа юм шиг. За. Яруус ингээл галактикаар сэгээгүй эргэж байгаа нэг юм байна шүү дээ. Тэг энэний нэг монголчууд орчлон ертөнц гэдэг байхгүй. Орчлон ертөнц гэдэг үг орчлон ертөнц гэдэг үг чи юу гэсэн хэрэг нэг ч зогсох чөлөөгүйгээр үргэлж эргэлж байдаг юм ертөнц л гэсэн. Тэгээд монголчуудын ертөнцийг үзэх үзэл дотор бас ингээд гурван дээд доод дунд тв гэдэг ингээд гурван хуваага тэр дотроо бас 33 тэнгэрчлүүд ингээд бас шашныхаа уламжлаа бас ингээд олон хуваагдад явцдаг харагдаад байна. Начин шашин биш домог зүй байхгүй да. Нөө домог зүйн пантеон. Үнэ тэнгэрсийн чуулган чинь явж гин. Тий. Тэнгэрсийн чуулгантай одоо монголчуудын тэнгэрсийн чуулганаар бол одоо хан хурамс тэргүүтэй одоо 55 цагаан хөх цагаан тэнгэр. Тий. 44 одоо хатаа улаан тэргүүтэй зүүнийн 44 хар бараан тэнгэр гээд ингээд тэгээд тэр чинь яг би тэр тоогоор нь гаргасан л да одоо ямар ямар тэнгэр байдгийг одоо нөгөө сурвалжуудаас гаргасан тэр нөгөө дотор байна. Тэгэхээр зэрэг эн чинь ингээд нөгөө жинхэнэ домог зүй нөгөө тогтолцоо гэлэр хийсэн пантеон тэнгэрсийн чуулган чиний нэ байхгүй. Тэгэхээр нэг ёсонтой бас энэ домог зүй чинь бөө судлалтай шашинтай шууд холбогдоод байна. Харин бүгдээр нь тэн бүгдийнх нь их сурвалж нь анхных нь хөрсөн гэж л одоо би хэлэх гэдэг. Таваас бөөгийн шашин талаар бас тодорхой хэмжээгээр судалсан хүн ер нь зүгээр ингээд сүнс гэж байдгүй. Хүн одоо ингээд нас барсныхаа дараа хаачдаг байдаг асуултанд бид нар хариулт чаддгүй шүү дээ. Энд дэр ер нь та юу талаас нь өөр надаас хариулт аваад Монгол даяар дэгдэх нь үү тийм ээ? Шинжлэх ухааны зарим талаар нотлоодлах шиг харагдаад байгаа юм та. Тийм үү. Тэгвэл шинжлэх ухааны нотлолт юм байгаа биз? Би нэг л юм хэлий.
Тэгэхээр энэ одоо Монголын энэ домог зүй, чи төрөүний хиллээ бөө мөргөл. За эднэр бүгдээрийн яг сүнсийг хүлээн зөвшөөрж байгаа шүү дээ, тийм үү? Тий. Тэр байтхан тэр сүнс гэдэг юм чинь бол бүх юмд байдаг гэд үздэг нэг үзэл байж энэ хүн төрөлхтөнд. Тийм үү? Энэ үзэл маань одоо нийтэд нийтийн хэлээр бол одоо анимизм гэдэг үзэл маш эртний үзэл. Яг энэ үзэлтэй холбоотой одоо тэр миний Ленинградын одоо номын юунаас орсон тийм одон тэнгэрийн урих талх судар гэдэгт байдаг байхгүй юу да тийм ээ. Арвайж байгаа уулын эзэн, сарвайж байгаа үс модны эзэн, хийсэх салхины эзэн, хөвтэй чулууны эзэн гэдэл ингээд л урсагддаг энэ тэр яруу найр тийм ээ. Тэгэхээр энэ эзэн гэдэг байгаа юм чинь тэр нөгөө бидний яриад байгаа сүнс шиг юм хэлж байгаа. Тэгэхээр энэ үзэл энэ юм бол бүхэлдээ одоо нэгэн цаг үеийг эзлээд тийм үү? Тэгээд домог зүгэн бүтээгээд нөгөө туйл сан бүтээгээд тэгээд эртний уран зохиолын бүтээгэл ингээд яваад ирч. Тий. Хамгийн гол нь энийг одоо юу гэдгийг одоо та нар тэгэл тэр орчин үеийн шинжлэх ухаанаараа яагаад л одоо хэдэн грамм юм гинэ энтергээл ярьдаг бол тэр замаараа л явах хэрэгтэй. А зүгээр энэ бол сэтгэлгээний бас нэгэн цаг үеийг одоо эзэлж ийсэн гэхүү ийм төсөөлөл. Агуу хэрдэмтэн эсний нэг үгийг л би хэлэх дуртай болчоод энэ та сүлийн үед. Тэгэхээр логик бол А-с Б-ийг л хүртэл явдаг. А би тэрийг төсөөлөл гэж орчуулад байсан чинь уран сэтгэмж гэсэн утгатай. Уран сэтгэмж бол хаа хүртэл чамаагүй явдаг гэж нэг юм үгүй. Тэгэхээр яг энүүнийг бол манай монголчууд ер нь баримтлж ирсэн байх юм. 21-ийн тайлбар толил гээд одоо Монголын анхны тайлбар толил нь шүү дээ. Тэн дээр бол бэлэг гэдэг үгийг тайлбарласан байдаг. Аа тэрийг бэлэг мэдл гэдэг хоёр үг л нэг утгатай байсан байх юм. Мэдл гэдэг нь өнөөдөр шиг зөвхөн эрх мэдлийг биш бас мэдлэгийг хэлж ирсэн байх юм. Тэгтээ юу гэж хэлж ирсэн болохоор мэдлж төсөөлж болох зүйлийг бэлэг гинэ юм уу мэдл гинэ гэж. Одоо энд чинь нэг гоо монголчууд чинь өнөө лог сэтгэлгээ өнөө төсөөлөх үе уран сэтгэмж хоёрыг ингээд хоёулангийн багтаасаа явж байна шүү дээ. Тийм байна. Тийм. Яг энэ үднээс үүсэх юм бол энэ хүний оюун санаа гэдэг чинь бол зөвхөн лог биш байхгүй юу? Зөвхөн лог биш. Би одоо жишээ болох маш их дуртай жишээ сацлын сүү сансрын үзүүр төрнээ гэдээ манай монголчууд бол итгэдэг, үнэмшдэг. Аа за. Өглөө гараад ингээд сайн сүүнийхээ дээжийг өргөлөө тийм үү? Аа. Хамгийн ойрын хайрхандаа алтай хангайдаа өргөлөө, тэгээ цааш нь өргөлөө тийм үү? Тэгэхээр зэрэг тэр сацлын сүүгэн монгол хүн бол сансрын үзүүрт хүрнэ гэж итгэдэг. Аа. Нэг итгэл үнэмшил. Тэгэхээр энэ маань бас домог зүйн сэтгэлгээ мөн, энэ маань нөгөө уран сэтгэмж мөн. Тий. Тэгэхээр эцсийн бүлэгт бол логикоор үзэх юм бол энэ 5 метрийн энд л нэг маша муухай болгочлоо штэ надад сүүч чинь гэж орчин үеийн хүн бол хэлнэ. Тэгсэн үнэн тий. А гэхдээ сэтгэлгээний хувьд бол тийм холыг хэлдэг байхгүй юу? А гэтэл орчин цагийн одоо би яахан физикс найз нартай энэ төр харилцаад ярихаа нөгөө квант физикийн чинь ёсоор өнөө одоо нэг эпохи гэж нэг сүрхий ойлголт байгаа маа. Тэр үднээс бол тэр сасны сансрит үзүү төрний гэдэг нь үний юм гинэ. Өө зэ. Тий. Гүр одоо физикийн шинжлэх ухаанаар батлагдах гэдэг юм уу? Өөрөөр хэлбэл чиний хамгийн үзүүрт байгаа эс чинь вэ штэ. Аа. Сан дээр байж болно гэж одоо квант физикчд хэлдэг байхгүй юу? Аа. Би нэг квант физикийн эрдэмтэн нэг финанс найцтайгаа уулзаад энэ асуудлаар бас ярилцахгүй юу? Тэгсэн чинь үгүй та наад хаан физик гэдэг юм над шиг нэг хүнд нэг ойлгуулч харга байна гэсэн. Ингээ яг ингээ кофе уусан учраас. Аа. За та битрийн хөлбөл одоо энэ сандлыг ялзаар байна тийм ээ. Тэгээ тийм гэсэн чинь. Гэхдээ энэ хоёр чинь саран дээр бас байж болно гэж хэлсэн байхгүй. Оо за. Тий. Тэгэхээр энэ орчин цагийн нөгөө квант физик гэдэг чинь бол одоо сүүлийн үед бол маш их гайхалтай олон нээлтүүдийг хийж байна л да. Гайхалтай олон нээлтүүдийг хийж байна. Гэтэл энэ олон нээлтүүдийн дотор бол жишээ нь энэ үнийг одоо баталж болох бас байдаг зүйл байдгийн гинэ. Тэгэхээр эндээс багшаа ба ингэж ойлгогдчихэйн үг одоо ингээд хилээд биелэл олдог бол доторх бодол, тархиндах бодол бас ингээд биелэл олдог ийм одоо магадлал бол байна л гэж бас. За хараг тэгжэл хэлэх гээд байна та тий.
Тэгээ ер нь бол яг хай би бас энэ чиглэлээр яг энэ чиглэлээр би сүүлийн үед нэлийн олон юм үзэж байгаа. Би тэгээд бас одоо бүр нийт монголчуудаа зориулаад нэг лекц уншимаар л байгаа юм. Ер нь амны бэлгээс аштин бэлэг гэж их ярьдаг монголчууд. Буруу муу үгийг бол хэлэхгүй байх, дотроо бодохгүй байх гэдэг л ийм зарчим. Энэ нь магадгүй биелдэг учраас тэгж сэрэмжилдэг байх тийм. Яг монгол хүний нөгөө сэтгэлгээний оюун санааны өвөр төрх гэж би хэлмээр байна. Монгол хүний оюун санааны өвөр төрх чинь яг наадах чинь байхгүй. Тийм. Тийм учраас чи түрүү цагаан сарын тухай асуудлаа. Цагаан сарын одоо уран мэдэр бол нэг ч юм уу үг хэлэхгүй байхыг хичээдэг тийм үү? Тий. Тэгэхээр эн чиний үгс үг гэхээр зэрэг бүтэн 365 хоногоон 3 хоног дотор бэлэглээ бүтээх гэж оролдож байгаа гэх шүү дээ. Аа зөв. Тий. Тэгэхээр энэ бол яг одоо Монгол оюун санааны өөр төрхний. Тэгэхээр одоо ингэ сар шинд өгч байна. Хүмүүс ер нь одоо ингэдэг одоо идэ будаагаа яаж засах уу, бас ямар бэлэгдэл байх уу, ёс заншлаа яаж одоо дагах вэ гэдэг дээр л бас өөр өөрийн эргэлзээ байх шиг байна. Тийм. Тэгэхээр бүхэл бүтэн нэг бүтэн жилийнхээ эхийг тэмдэглэж байна шүү дээ. Энэ чинь үндэстэн болгон өөрийн гэсэн цагалбартай байна. За. Тэгэхээр монголчууд бас өөрийн гэсэн цагалбартай л байхгүй юу да. Монголчууд өөрийн гэсэн домог зүйтэй, өөрийн гэсэн бичиг үсэгтэй, өөрийн гэсэн бэлэгдлийн ертөнцтэй, өөрийн гэсэн ёс заншилтай, өөрийн гэсэн соёлтой юм ард үнбэж шүү дээ, тийм үү? Тэгээ тэрүүнийг л энэ цагаан сарын ядаж нэг 3 хоног мөрдөвч хэл гэж юм. Одоо их олон хоног гүйж чадахгүй нь л. Тэгэхээр 3 хоногтой нэг жаахан аятайхан байгаа ч л гэж одоо өвөгдөөс нь биднээс гуйж байгаа. Тийм. Нэг зүйл хэлчихэд бол Монголын бэлэгдэл байна шүү дээ. Аа. Хүн бол хуруучин чинь, дэлгүүл дээврийн чинь болдгийг. Аа. Тэр энийгээ мэдэхгүй учраас манайхан их хөглөдөг байхгүй юу? Аа. Би ч юм маш энгийн зүгээр амьдралын нэг жижигхэн жишээ хэлье. За. Нэг одоо хот айл дотор их баян айлчгэл байж, нэг ганц үе ядуу чахамцчгэл байж. Аа. Яг одоо нэг явуулын чихүү юм уу да тэгээд тэр хай хот айлд очиж илдэ. Аа. Гэсэн чинь тэр баян айлд орсон чинь өө дүүрэн тарган хоньны мах энэ тэр чанцал одоо нэг ууц муцал тавьсан байгаа биз ингээд хар цайтай гинэ. За. Чаунцын дорсон чинь тийм юм байдгүй ерөөсөө сүйтэй цайтай. Аа за. Тэгээд тэр хүн хэлсэн гэж энэ хот айлд ганц л хүн цагаан сараа хийч. За. Энэ чаунцал хийч. Өө за. Тэр ширээ дүүрэн идэ будаа байх шаа. Тэрний сүнгээ сайхан чанаа жууж байгаа чинь нөгөө цагаан сарын хамгийн гол юм нь байхгүй юу? Энийг чухал юм нь байхгүй юу? Аа за. Хичнээн мах овоолоо тэнд идчихэж байгаа баян айл бол эднийг цагаан сараа хийсэнгүй л гэж хэлсэн гэж байгаа. Оо за. Тэгэхээр чи нөгөө хондол хуруучийн шинэ болохоор чинь ааха. Цагаан сарын чинь бүр одоо багсгаад хэлэхэд л нэг аяг сайтны сайхан сүйтэй цай болчих шүү дээ. Тэр хүний ойлголтоор бол тийм ээ. Тэгэхээр ингэж нөгөө бэлэгдлээ ингэж дээш нь өндөрлөөж сунгаж дэлгэж мэддэггүй бас агшааж мэддэггүйгээсээ болоод л өнөөдөр ингээд л одоо муухай муухай царилдаад байгаа хгүй. Тэгэхээр тийх хэрэггүй та нар зүгээр бэлэгдлээ л баримтлаж байгаа. Ер нь нарийн ер бол цагаан сарын чинь гол бэлэгдэл төр нөгөө цагаалх шүү дээ. Тийм. Цагаалх гэвэл нэг арцтай одоо жагаарцыг хамталцсан буцалгаал тэрийг угаад идсэн байхад бол тэр доторх олон мөхөлг нь бол өсөж өвчхий бэлэгдлээ л цагаан сар болчихж байгаа. Аа үүрэг хэлвэл дахиад нэг хомхор тийм л зүйл болчихно. Тэгэхээр энэ ёсоо мэдхгүйгээс болоод бид их бодол ер нь их бодол уусан шүү дээ бид нар ч. Тийм бай. Тэгэхээр одоо энэ монголчуудын тал хувийн одоо оршин сууж байгаа энэ нийслэл Улаанбаатар хот дөрвөн одоо уултай. Тэгэхээр энэ дөрвөн уулынхаан л ус савдгийг бас ингээд тодорхой мэдхгүй янз бүрийн одоо ингээд бас бодлоод явдаг тал байдаг л да. Тэгэхээр тодорхой хэмжээгээр төрийн хэмжээнд энийг бас ингээд тахиж шүтэж дээдлж байх шаардлага байна уугүй юу гэдэг дээр та хэлнэ. За ер нь уул ус тахихийн гол утга учир нь шүү дээ. Одоо та нарын хэлүүлэх дуртай шинж тухааны үүднээс би нэг үг хэлчихье. Эн чинь бол эцсийн бүлэгтэй Монгол эх орны хон амтны болоод ургамлын гин фондыг л хээр нь хадгалж үлдээх соёл шүү дээ. Энэ байгалийн хамгаалах гэсэн. Хамгийн дээд арга нь байсан. Одоо ямар арга нь болж байгаа мэдэхгүй. Тэгэхээр энэ төрийн тахлагтай уул ус бол тодорхой хэмжээгээр цаанаа бас нэг учир утгатай. Харин тэгэл яг энэ монголчуудын заяа дааж байгаа одоо хайрхныг өнөөдөр бид нэг төрийн тахлагтай бол энэ 13 хайрхынд чинь энэ дэлхий дээр байхгүй ямар гайхалтай ургамал амтны удмын сан байгаа вэ тийм ээ. Тэрүүнийг хамгаалч чинь гэсэн үг. Хамгаалалтаа нөгөө
тэр дархлаад цаашлж яана гэдэг чинь л тэр бүх юмыг хадгалаад аваад үлдээх гэсэн утга шүү дээ. Тэгийж дамжуул бид нэр төгсөн байхгүй өнөөдөр. Бид нэр өнөөдөр тэрийг бүтнээр нь авчирч гүсэн байхгүй юу? Тэр ялцсан шин ачаар. Өнөө хурч ирсэн байхгүй дээ. Тэгэхээр тэр ямар их үн цэнтэй ямар халсыг харсан зүйл үү гэдэг нь бол мэдэгдэнэ. Та өөрөө багшаа ер нь Франц хэлээр бас ингээд одоо шинжлэх ухааны лекцүүдэд уншиж ирсэн Францын одоо их сургуулиудтай бас холбоо харилцаатай байж ирсэн. Ер нь та өөрийнхөө шинжлэх ухааны бүтээлүүдийг ч гэсэн Франц хэл дээр бичгэд ер нь бас энэ сэтгэлгээний ялгаа бас байнга мэдрэгддэг байна. Байнга мэдрэгдэнэ. Одоо орчуулж болохгүй зүйл гэж бас байна. Тэр байтхан би юу гэж үздэг үгээ сүүлийн үед би нэг одоо нэг Австрийн билүү Берн хотод нэг солиулсан хурлаар би хэлсэн. Өнөөдрийн энэ англ хэлний номад номадизм гэдэг үг чинь манай соёл иргэншлийг огт төсөөлж чадахгүй, төсөөлүүлж чадахгүй байна. Ер нь гэхдээ жишээлбэл номад гэдэг үгийг бол монголчуудын нүүдлийн соёлыг номад номадизм гэж орчуулхад бол миний бодлоор бол онохгүй гэж байна. Онохгүй байх юм. Яг одоо өөрөө байхгүй учраас л одоо аргагүй дээл энэ үгийг хэрглэж байгаа бид бид. А би бол харин зүгээр Тэрийн дорхоно Монгол нүүдлийг бол зөвхөн орчуулгүй нүүдэл гэдгээр нь хэрэглээч л гэж би эрдэмтдэд нэг удаа гуйсан. Олон улсын хэмжээнд үү? Номад биш нүүдэл гэдэг. Нүүдэл гээл үү? Тийм Монгол нүүдэл гээл. Тэгвэл яг өөрийнхөө утгад наадах чинь. А тэгхгүй болохоор зэрэг одоо нөгөө жилийн дөрвөн үйлрэлд хаваржаа намаржаа энтер гэдэг тэр зүйлийг нь биш. Яг цагааны нүүдлийг ойлгочихдог байхгүй юу? Өнөө монголчуудын чинь нөгөө дөрвөн үйлрэлийн тогтолцоо өнөө Монгол нутгийн чинь онцлогтой таарсан тэр зүйл. А тэгээд тэр цаана нь байж байгаа Монгол нүүдэл гэж маш олон соёл байгаа. Энэ соёлыг чинь бол уушилчдаг байхгүй юу? Тэгэхээр зэрэг би тэгэхэд нэг Макс Планкийн герман эрдэмтэл зөвшөөрөгөө бас нь бүгд зөвшөөрчихсэн. Яг нь тэнд нэг 20 30 л эрдэмтэн байсан та бүх дэлхийн эрдэмтэн гэж ярьж болохгүй л дээ. Тэгэхээр одооноос бол ер нь ойлгож эхэлж байгаа юм л да. Ягад түүхээр энэ Монгол нутгийн өөр газар байхгүй юм байхгүй юу? Монгол Монголд л байгаа, монголчууд л байгаа зүйл шүү дээ. Монгол угсаатанд. Монгол угсаатанд л байгаа. А тэгэхээр тэрийг зүгээр нэг англи хэлний нэг номад номадизм гэдэг үгээр ерөөсө гатлахгүй л байгаа юм да. Тэгэхээр монголчууд өөрийн гэсэн цагалбартай байсан гэж зүгээр ингээд наад зах нь л одоо Европ дахинд бол 100-аар хэмждэг бол монголчууд цагалбараа бол 60-аар хэмждэг байсан тийм үү. Тэгээд 12 жилээр ингээд тодорхойлдог ус. Энэ 12 жилийг одоо сонгосон одоо амтлын ч гэсэн бас ингээд тодорхой домогтой гэдэг шүү дээ. Тэгэхээр энэ бас таны дээр судалсан домогцтой холбоотой юм уу? За тэрний сүмэн би нэг юм хэлчихье. Одоогийн энэ 12 жилийн цагалбараас гадна Монголчуудын дунд жишээ нь 12 сарыг нэрлдэг өөр 12 тоолол байсан шүү дээ. Оо сар болгон өөрөөр нэрлдэг. Өөрөөр нэртэй. Одоо хужир сар, хувь сар, хужир сар, хөхөө сар, үйлчин сар гэж ингэж арилгаад өгнө. Тэгвэл жишээ нь одоо хөхөө сар гэж тэгж ийм тэгэхэд чинь яг нөгөө хөхөө хаврын донготож эхэлдэг. Тэгээ донготгоон болдог нэг сар. Аа за. Жишээ нь одоо энэ бол ингэж За тэгэл одоо 3 сар гэдэг чинь одоо нэг нууц төвчөө зохиосон сар шүү дээ. 3 сар. Одоо энэ 2 сар бол багшаа одоо цагаан сар тэмдэглэдэг сарын маань юу гэж нэрлэв? 2 сар. 2 сар. Аа за. Энэ бас их утга учиртай нэр. Тэр ер нь нөгөө англорийн соёлын үедээ эн чинь намар тэмдэглэдэг байсан сар шүү дээ. Одоо хүн үгийн төөх мөхөнд ч байгаа тийм. Аа за. Тэгээ намар нөгөө их ам хамрах хийгээд их махан тайлаг хийгээд тэгээд тэр махан тайлгаа нөгөө овог аймгийнхаа бүх хүнд нь тэр нөгөө яс эрхтнийхээ бэлэгдлэр хувь болгож тарааж өгдөг шүү дээ. За. Тэрнтэй холбоотой хувь сар юм. Ан агнуурын соёлтой маш хамаатай. За. Тэгээд хувьян хишгэн олж авна гэж тийм үү? За. Тэр хувь олж ирсэн сар байхгүй. Тэгээд нөгөө жилийн эхэнд болгох чингууд эргээд яг хаврын сар болчихсон. Аа, намар байсан хувь сар маань одоо энэ жилийн эхэнд болоод 2 сарын одоо дорн гасныхаа аюутай жаахан ойртчил байна л да, тийм үү? Тэгээ ийм юм шүү дээ. Тэгээд одоо 2 сар, хужир сар, үйлчин сар, хөхөө сар гэл ингээл энэ сарууд чинь бүгд өөр нэртэй. Тэр нь одоо яг миний тэр цагаан сарын бэлэгдэл гэдэг номын дотор байгаа л да. Ер нь одоо ингээд монголчууд одоо дэлхийн хүн төрөлхтөнд одоо ингээд даяаршиж орших уу эсвэл одоо ондоошиж орших уу гэдэг нь бас өнөөдөр тулгымсан асуудал болчиход байна л да. Энэ дээр ер нь залуучуудад та юу гэж захимаар байна?
Тэгээ би түрүүн хэлсэн дээ. Өөр их юм ийг өөдөнд татаал гэж. Бидэнд өөр юм байна шүү дээ. Байхгүй бол тэр хамаагүй шүү дээ. Байхгүй бол тэгэл одоо Найми биш юм уу Зимбабве шиг яг Англи хэлтэн, Франц хэлтэн болоод тэгэл яваад өгөхөд бол хамаагүй тий. А гэтэл бидэнд юмнууд байгаа байхгүй юу? Одоо бүр домогцоо байхгүй гэдээс нь зөвнөтг юм байж гэнэ. За тэгэл миний түрүүний хэлдэг туйлс байж гэнэ, билэгдэл байж гэнэ. Тэгэл түүх гэж янз юм байж гэнэ. Францын Нант хотод Чингис хаан монголчуу дэлхийг өөрчилснө гэдэг үзэсгэлэн гараад өнөөдөр хэдэн зуун мянган хүн үзчихэд ингээд явж гэнэ тийм үү? Тий. 600 үзмэртэй үзэсгэлэн яагаад гарахад байна? Жаахан бодох хэрэгтэй шүү дээ. Тий. Тэр дэлхийг өөрчилсөн болохоор л өөрчилсөн гэж хэлж байгаа шүү дээ. Ягаад гэвэл тэр цагт чинь өрн дорн хоёр биенийг мэддэггүй байсан байхгүй юу? Монголын эзэнт гүрэн байгуулагдсан өмнө. Одоо өрнөдийн хэн бол манайхаас зүүн тийшэн жаах явахлаар нохой шиг толгойтой тэгээ хав хав гэж хуцдаг хүмүүс байдгийн гинлэл гэж ярьдаг байсан шүү дээ. Тэнгэрийн хаянаас хойш газаргүй гэдэг шиг л ойлгол. Тийм л ойлголттой байсан шүү дээ. Тийм. Их Монгол улс байгуулж байж өрн дорн хоёрыг холбож байж энэ дэлхийн түүхэнд байгуулсан монголчуудын гавья нөгөө дэлхийг өөрчилсөний нэг сэжмийн энэ шүү дээ. Хүн төрлөختөн би нэг ойлгож мэддэг болсон. Тэгээд тэрнээс уламжлаад одоо энэ дэлхийн нөгөө бүрэн дээр байж байгаа тэр хүмүүстэй одоо уулзаж харилцахын төлөө тэгтээ нөгөө талаас нь очиж болно гэж Кристофер Колумб аялалд гараад Америк хэлсэн шүү дээ. Марко Пологийн номыг уншсанаас л болсон шүү дээ. Тэгэхээр чи дэлхийг өөрчилсөн байна уугүй байна уу тэгээ зүгээр нэг жаахан уурлгүйгээр бодож үзээч л гэж хүмүүсээс гоох гэдэг. Ерөөсөө над дэлхийн түүхийг бүтээсэн гэдэг үгийг чинь шүү дээ. Дулам хилээгүй юм аа. Окада Хидхиро гэж Японы монгол эрдэмтний хэлсэн үг байхгүй юу? Дэлхийн түүх тэндээс эхэлдэг гэж. Одоо World History гэдэг нэг англи үг байна. Тэр бол тэндээс эхэлдэг. Ягаад гэвэл нөгөө би биенийг огт мэддэггүй байсан хоёр аврага тийм Ази, Европ хоёр би биенийг мэддэг болоод түүхэн бүтээж гисэн. Тэр үед Австрали, Африк ямар байсан гэсэн би мэдэхгүй л дээ. Тэгэл нөгөө түүхийг төлөөлөх хоёр гол төвчин одоо биенийг ойлгож гисэн байхгүй юу? Тэгэхээр одоо дэлхийн түүхийг өөрчилсөн одоо Чингис хааны маань одоо монгол хүн биш байсан, одоо Европ хүн байсан, төрх хүн байсан, тэр байтугай хятад хүн байсан гэдэг юм уу? Янз бүрийн ингээд өөрөмсүүлж одоо ингээд хамаатуулах гэсэн нэг ийм ордлого бас дэлхийн одоо зарим эрдэмтэд гарах гэж оролдоод байна. Энэ дээр ер нь монгол судлал ямар хариу өгөх вэ? Энэ төрчих юм арьсан. Гүй тэгээд батлаж нотлоочтой тэр хүмүүс. Наадч хизээс нотлож батлагдахгүй. Ерөөсө батлагдахгүй. Тих тусмал энэ монгол хүн байсан нь батлагдана. Энэ үгэн дэлгүүр болтогт мэдсэн нь батлагдана. Энэ гур монголын савас гарсан нь батлагдана. Тгийж оролдох тусмал батлагдана. Тэгэхээр тэр хүмүүс бол а тэгэхээр тэр хүмүүс ягаад өөр юм болох гэдэг юм гээч. Дэлхийг өөрчилсөн хүн болмоор байна шүү дээ. Одоо сайн ойлгов уу? Тийм байна. Тий. Монголчуудыг хүлэн зөвшөөрөх дурггүй байна. Монголчууд гэхээр нь тэр муу сайн хөдсөн дээлтэй юмнууд дэлхийг өөрчилж байгаа гэж юу гэдэг гэж бодоод байна шүү дээ. Маш харамсалтай нь өөрчилсөн байхгүй. Одоо тэр яах юм бэ? Ер нь цаашдаа одоо ингэж Монголын ёс заншил өвөө уламжлал Монгол сэтгэлгээгээ одоо монголчууд яаж авч явах вэ гэдэг дээр бас тодорхой хэмжээгээр судлаачдаас гадна нийт олон түмэндээ бас таниулж сурчлах асуудал дээр бас учир дутагдaltaй зүйл юу вэ? Та юу гэж харж байна? Хамгийн гол хичээлчин өдрөөсөө цагаан сар наадам хоёрчтэй. Энэ нэг жилийг монголчууд хоёр удаа шинчил шинтгэж байгаа юм. За. Жилийн эхийг цагаан сарынхаа баяр ёслолоор шинчилээд ингээд нэг жилийн дунд гараад хүрээд ирж байгаа. Дараа нь үлдсэн 6 сарын наадам гэдэг баяр ёслолоор дахин шинжилж байгаа юм. Тий. Яг хөө дээр үед бол 4 цагийн хөрм гэж 4 удаа байсан. За одоо ч тэгж үлрэл болгонд наадаж явах тийм зав байхгүй. Өнөөдөр бол цагаан сар наадам хоёр орол. Цагаан сар наадам хоёр орол Монгол хүн гэдгээ мэдрээд Монгол ёс заншлаа ойлгож авдаг нэг юм завшаа мэн шүү дээ. Энэ завшааныгаас бүгдээрээ ядаж нэг ёстой төртийн хин шиг, нэг баяртай жаргалтай хин шиг л одоо
мэдрэх хэрэгтэй гэж би бодож байна. За ингээд бидний ярилцах цаг үгээр дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөндөө баярлалаа. Тэгэхээр Монгол судлалын түүхэнд бас та энэ домок зүй, бэлэгдэл зүй, цаашдаа энэ Монгол соёл сэтгэлгээний онцлогийн талаар бас өөр нэгэн томоохон бүтээлүүдийг тойрвж одоо үнтэй хувийн нэмэр оруулсан танд баярлж байна. Тэгээд цаашдаа энэ таны судалгааны ажилд одоо амжилт хүсье. За баярлалаа. Тэгтээ дуусч чинь гэж хэлж болохгүй л дээ. Өндөрлж чинь л гэж хэлдэм нэг үгийн бэлэгдэл чинь байдаг юм. За. За ингээд бидний ярилцлага үгээр өндөрлөж байна. Ингээд танд баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар шинжилгээний доктор, профессор, судлаач Дулан оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.